та нар боддо ахлах сургуульд ерчин зомби тахал гараад багш нар ангийнчин хүүхдүүд хамгийн сайн найзууд чинь бүгд сандралдаж хин нэг амьд эндээс гарах талаар толгойгоо хүчээр уралд болон сорьж байна гэж за тэгэхэр энхүү төг сонирхолтой санагдж ойл өнөөдөр pink talk tv дээр хамт байгаарай ахлах сургуулийн хүүхдүүд дээвэр дээр нэгний дээрэлж байгаагаар кино ихэлдэг энэ бол сургуультаа хүүхдүүдээр баян дэлгэцүүлж байдаг хөө Динсү юм хог аим шигтагаар зодож газар тунгааж зарим ясныудыг нь хугалж архина. Гэтэл хэдхэн минутын өмнө яс нь хоглуулсан хүний шинжгүй Динсү хүл дээрээ бос зогсоод эсэргүүцэж өөрийгөө хамгаалж дээргэлхүү хүмүүст рүү галт зум мет дайрав. Харамсалтай нь яг энэ үед урд нь зогсож байсан муу залуу буултхан тэр үүнээс олж Динсү дээвэр дээрээ өхөтгхийн ундаг. Муу залуус дээвэр дээрээ дөнгөж сайхан болсон үйл явлаас айж шоконд ороо сүулдэ зүгээр л хэргийн газрыг орхиод цогцохдөг Осон үл ядлыг сонсоод шоконд орсон Ноён Ли эмлэг дээр хүүгээ харахаар ирдэг. Ноён Ли бол ахлах сургалд багшилдаг нэгэн. Хүү нь нүхлээ задуулсан мөн дээр дээрээс усан хيرين амьд байгаагаар зогсохгүй сэрүүн байдг нь эцэст нь хажаргалтай санагцсан ч хүүтэйгээ ярих гэж оролдох үед хүү нь авигаа хазж гэж ойрлож улайрч дайрна. Яг л зомби тө кинонд гардаг шиг. Хүүгийн эцэг нэг л юм хэвэн биш байгааг ойлгож Ойрхон гарт таарлцсан библийг аваад хүүгээ ухаан алдталн зодцдаг. Ноёнли хүүгээ чимдаанд хийгээд уул мөргө ярьлахаар цааш авч явна. Гэтэл женсүүгийн гар гин чимдаан дотроос гарч ирээд аавынхаа гарыг атгаад тавьдаггүй. Ноёнли энэ үед маш их айц сандарсан гарцаагүй. За тэгэхээр ягт хүүгээ библиэр зөхиж чимдаанд хийсэн учраас киноны явцад тайлбарлагдхтул энэ хэсгийг онц хивээр нь үлтэй. За за гол үйл явдал та орцгой. Элит гемэр ахлах сургалтад багшилдаг өнөөх золгүй явдлаар өнгөрсөн хүүгийн ав ноён Ли сүнслэг ухааны доктор багш хийдэг. Нэгэн ноён Лигийн өргсөн хоолн лабораторийн өрөөнд нэгэн сурагч охин орж ирж байгаас энэ бүх зүйл эхэллээ. Охин юмнуудаар хаалгасан нэгэн жижиг хайрцагнаас чөмөй гарч байгааг олж анзаардаг. Охин юу байгааг сонирхож харахаа шийдэн. Гэтэр шилэн хоргонд хөөрт үнгимэр жижиг гэн цагаан холгон байж байна. Тэр энэ бол лабораторийн өрөөний туршилтын холгон. Охин хуруугаа хайрцагнд хийж холгоныг өхөөрдөж дууддаг. За тэгэхээр байна. Лабораторийн өрөөнд байгаа холгонаар оролтгүй байхыг зөвлөе. Учир нь тэр холгон дээр юу ч тушиж байж мэдэн шүү дээ гэтэл гинт хулган аим шигтэй хэсгийгээр охны хоруур руу дайрч хазаж орхино. Яг энэ үед ноемли лабораторийн өрөнд орж ирээд булсын явдлыг хараад мэл гайхаж нүдэндээ айдас хурдаг. Тэгээд охныг өрөөнөөс нь яв хойд хойноос нь шүүрээд бусаж оруулж ирээд лабораторид төгжиж орхино. Яг л энэ өрөнд орсон бол юуж хийнж гарч болохгүй юм бэ? За тэгэхээр гол дөрөдэй танилцуулъя. Чунсу бол Унжо хоёр нэг байранд хөрс зэрэгтэй амьддаг. Найзууд. Исан бол Унжогийн хамгийн санайз. Гёнсу бол Чунсугийн хамгийн санайз. Сюхог өмнө нь хөөхөд ирэлгдэх сургуулийн атваан байсан ч үүнийг буруу гэдгийг ойлгож, одоо дээрлүүлдэг хөөтөдийг өмөрч хамгаалдаг залууулсан. Аай бас көлөө. Бас энэ залуу Унжогийн охины краш нь. Дал ихэр гинамаар ахлуулсан дээрлсэгч бүлгэн маань өөрсдөө бас нэгэн хохирч олчихсон. Юнжи охины хосцын тайлурж бичлэг хийж багтаахаа ханаж дээлхэж дөрмжилж суудаг энэ үеийн сургууль дээр онжоос ихөөт сэтгэлээ илчиж нэрийн байзаа өгöd Дээвэр дээр хариугай лэрэгэд уулзгаар болцоо цогччихдаг. За тэгэхээр нэрийн пайзаа өгнө гэдэг нь хойло уу ирхий гэж байгаа нэг хэллэбрийн сэтгэлийн илчиж байгаа зүйл гэх юм уу та харамсалтай сэхээг маань тийм сонирхсан харагдтгүй. Энэ үеэр Сургуулийн багш парк хөөтдөөс алга болсон сурагч охинтой уулзсан түүний харсэн эсгийн хөөтдөөс лавлах асуудаг. Харамсалтай нь ямар ч хөөт түүнтэй холбогдоогүй. Бас хараагүй гэдэг. Энэ бүх үеэр охныг чадлаараа ноён ли нууж Моо охноос илэрч буй зомби үрээсэн шинж тэмдгийг дарах гэж хичээж тайшуулах таарэ хийж vẻ. Харамсалтай нь Ноён Ли тэмч хариуцлагатай байч чадсангүй. Түнийг байхгүй хооронд охны ууяа суларч өрөөнөөс зүгтэж амьддаг. Тэгээд ухтлээ здутулчихсан юм шиг дүр дүрхтэй хичээл дунд ороож ирээд хөл дээрээ тогтчих чадалгүй газар зунчдаг. Тэгээд охин Ноён Ли түүний лабораторийн өрөөндөө төгжээд хорж байсан үнээс болж цустаа гоотгалчихсан гэж тайлбар хийдэг. Ангийн хүмүүсд багш нар охиныг зодуулаад гимтэд хоригдчихвээн гэж л утддаг. Тэгээд түүнийг яаралтай эмчийн өрөө рүү аваачна. Энэ үеэр гитсэн хүмүүсд байсан охин сургуулийн эмчдэр үзүүлэх гээд ирж байсан боловч өөрөөс нь илүү яаралтай цус нуужиндээ хузгалдсан өвчтөн оорж ирж байгаа харсэн. Иймд шууд л өнөө охин руу явдаг. Доталд өвч байхын шиг аим шигтай галзуу юм шиг орон дээр орилж эсэргүүцэл үзүүлдэг. Охин имлэкт хөрөгдөхөөс өмнө сувлэгчийг хазаж ирхэн багш нар болсон явдлыг сонссноо хэлэхээр ноён Лигийн өрөөнд яарвчилж ирдэг. Яг юу болоод байгаа тухай юу ч мэдэхгүй байгаа сургуулийн захиргаа ноён Ли руу дайрч давшлна. Ноён Ли охныг яаралтай тусгаарлаж карантинлах хэрэгтэй гэж тайлбарласанч сургуулийн захиргаа түүний үгийг оох тойлгоснгүй харин түүний хөөхөт хөжирхилч өрөөндөө нууж байсан ямар өчртэй болохыг тодрол гэж цагдаа нар ноён Лиг барьвьчлаад аваа авчдаг арахгүй бид зомбины талар хийн юу ч мэдгүй байга шүү дээ мэдсэн ч идэхгүй байх магадлал маш өндөр тун хөдөлгүй юм жимэгтэй джиж шинж тэмдэг илэрч эхлэн тэр коридорт байсныг эргэтэй сургач шиг байрж аваад дайрч хазаж халдөрийг тараач өрхөн хаз уусан сургачид нэг хере нэмгэцэл сургал тэрч ч ихтэй зогзамбраагүй болж халдвар авсан сургачд эрүүл сургачд руу аим шигтэйгээр дайрч хөвж эхлэн зомбраагүй нөхцөл байдал эн тيندүү зомби болсон цус нүчэнд хутгалдсан сургачд тэндээс хазуулахгүй халдвар авахгүй амьд гарна гэдэг барэх боломжгүй мэд. За тэгэхээр 2 дугаар анги дээр зомби болсон сургач өнjöг даарч аваад аим шигтэй сүдөөр ярлуулж байгаагаар дуусна. Хөдгөрөх reng дээр онжог зомби тацуулахаас өмнө Чунсу аварч зомбиг төлгөж түүнес холдуж байгаагаар эхэлнэ. Бурханда талархаа. Сурагчид бүгд зомбид хацуулахаас сэржилж, ам ама ураг гэж гуйлдж, амьд гарахын тулд хийж чадах бүхний хийж байгаагаар эхэлнэ. Зомбигийн халдвар маш хурдтай тархаж, хэдхэн минутын дотор сургуулийг тэр чигт нь хамарч өрхөн. Кафетериэд онжо болсон түүний ангихан гарах гарцыг хааж бөөндөө цонхоор өсөр цогтж, нэг ангид төвжигдсэн халдвар авок сурагч нар дээр их аврагддаг. сурахчдгийг ягаад тэнт ойрсон талар гайхсан мөрдөгч түүнээс асуулт асуусанч ноён хи ямарч тайлбар өгсөнгүй гэхдээ үзэгч нарт энэ нь ил байсан нь тэрэн мэдээж зомбины халдварыг тархаулахыг хүсэж За тиймэр ноёнгийн хийж байсан хид хідэн туршилтын талаар хэлгээд тэрээр нэгэн гормон гаргаж авсан нь амьд биетиг ямар ч айскгүй зоргтой болгох зорглохтой учر нь хүүн өргөлж хүмүүс дээрхлүүлдэг иймд магадгүй энэ гормоныг амжилттай гаргаж авах юм бол хүү дээрэрч турших боломжтой гэсэн юм. За тэгээд үнийг хулган дээр туршиж эхэлнэ ингийн логкер тайлбарлал хулганруу муур дайрах үед айц зохтдөг бэл эсрэгэрн түүнийг маш зөрөгтэй болгох тэгээд туршилт өр дүнгээч мөн үзүүлдэг хулганруу муур дайрах үед дагжин чир чирч зохдох ус харин хулган маш хэрцгий айцгүй догширч муурлуу дайрч байгаа нь анзаар харагдана тэгээд энэ гормоноос хүүдээ мөн туршиж тарьж үздхээр шийддэг гормоныг тарьснаар хүүгээ өөрийгөө хамгаалж өөрийг нь дөрмжилсэн хин нэгэнд хариог нь барьч чадна гэж бодтук Харамсалтай нь түүний дуршил бүтлгүйцэж чин сүү алууурч машин болон ховьс нь энэ эндээс л бөх Жонс гэх энэ вирус дэлгэрсэн түүхтэй мөн түүний ихнэр ч үгээр өвчилж насвардаг тэгэхээр хамгийн анх халдвар авсан сурагч имлэг төрөгддөг талтар хилж байсан да тэр имлэгт очиад мөн замда тарсан хүмүүс рүү даярч халдварыг тарааж эхэлнэ энэ үеэр аюулгүй газар нуугдчих байгаа халдвар авагч сурагчд нийлж Ганц байга багц зенегтэй уцтай нь 911д дуудлага өгдөг. Харамсалтай энэ цагдаан газар үунийг зүгээр л франк гэж хүлээж аваа зогсохгүй. Огт авч хилэлцдэггүй. Мэдээж шүү дээ. Хин нэгэн зомби вирус гараад сургуульд эрэ хаашаач явх гацгүй болчихлоо гэвэл хин ч итгэхгүй шүү дээ. Яг энэ үе тамирын багш нь хаалгаар гөрж орж ирч тусламж хүсдэг. Хөөгтүүд багшийн хаз уусан эсгийг асуухад тэр өггийгэж хариулсан учир түүнийг оруулахар шийдэн. Гэвч харамсалтай нь багшийн гар дээр шүдний мөр байханд тийр. Тэгэхэр багш нь халдвар авсан нь ойлгомжтой боллоо. Да хүүхдүүд худлаа ярьж байгааг нь мэдсэн ч харамсалтай нэг их бодлого тамирын багш гуурч хүүхдүүд рүү таарч эхлэнэ. Дэхэн ангиас хүүхдүүд цугтаж аюулгүй газар хайж, коридоор гүулдэж, замда тааралцсан зомби нартай туллдаж, арайл гэж өөр хоосон аюулгүй анги болж дотор нурцгаодаг. Гэвч Сохиогос бусдын амжилттай өөр өрөөнд орж ирж чадсан байлаа. Заа техэр өнөөдрийн дагаараар цэцэг шоп хамтраа ажиллаж байна. Хүүхдийн акуу хөгжүүлэх Мондсори тоглом нь хүүхдийн дөрслөн бодох чадварыг хөгжүүлэхэд тустай. Харуулж байгаачлан зурэгт карт нь олон төрлийн дрсүүдтэй учраас хүүхэд хүссэн зурга хараад Даран дөрөж дүрсийг үүсгэн дүрс үсгэхдээ соронз үзэг ашигладаг учраас үзэг барих татал болон гарын жижиг булчингуудыг хөгжүүлнэ. За тэгээ сэтгэн бодох чадварыг маш сайн хөгжүүлнэ. Би дан сурвалзах чадвартай болно. Баруун зүүн тарих зэрэг ажилна. Анхаарал төвлөрөл дурснэ. Өнгөөр ялгаж сурна. Мөн зурх самбар болон төрөдөг байшин гихмэд тоглоомуудыг худалдаалж байгаа юм байна. Та бүхэн цэцэг шопын фэйсбүүк пэйж болон доорх утасны дугаар руу холбогдоод захиалгад авах бүрэн боломжтой юм байна шүү. Багцаар набул илүү хямд. Цагаан саргуулан хүүхдэд бэлгэнт өхд хамгийн тохиромжтой бэлэг. Montessori сургууль дээр өөр өөр тарэмд өлтсөн халдвар агаг хит хитэн сурагчд хорогодсоо байла. Зарим нь кафед, ширээн дор, зарим нь угаалгын өрөөнд зомби нараас ногдож vẻ. Гэтэл угаалгын өрөөнд ногдож байсан нэг эмгтээ сурагч нь зомби болон хувирч иклв. Төүнийг ихнийн ордлогоор алх гэж чадцсангүй. Мэдээч шүтээ ангийн чин хөөхднүүдний чинь өмнө гинл зомби болчихвол төүнийг алх хамгийн хүнд даалгар. Азар гэх юм уу ганцхан сумаар мэрэгжлийн гэмэр зомбигаалж унгаата. Харин ангийн багш нь сандарч хүүхдүүдэд микрофоноор дамжуулж сургууль дээр болоод байгаа аимшиг зүйлт маш тавиан байхыг анхааруулж яаж ижиг байгаад амьд үлдэх ёстойг сануулж хэлдэг. Харин Сэхогийн ховт тэрээр амьд байгагаар зогсохгүй өөрийнхөө зомби нартай тулалдаж ширээний ард нөөцтж байлаа. Харин Онжогийн сайн аз эсэн түүнийг тайдруулж Сэхогийг хаан нэгтэй амьд байгаа алцгүй гэж тайшруулдаг. Та нар санаж байгаа бол түүний краш шүү дээ. Мэдээж ийм зүйл гарвал бүгд л крашта санаа зовх байх. Найзнт түүний гарыг атгах үед тэрээр эсэний гар цэвхөтэн байгааг анзаардаг. Төүний өчир нь хэдхэн секундын өмнө аюулгүй газар болох гэж тэнцэлдэж байх үед Исан хөлдөө зомби нараар хазлалсан байдаг. Халдвар авагчид бүгд Исанаас дайгаа барж түүнийг энэс хөөж гаргах эсвэл алах хоёр сонголтын нэгийг хийхээр болно. Онжуу найзыгаа хамгаалж түүнийг салахыг хүсдэг. Гэтэл түүдөдлгүй найз нь хуурж онжуу руу дайрдаг. Яг энэ үед Чонсу гарчирж онжууг хамгаалж найзыг нь төлхөн. Исаныг өнөх хуйд онжуу найзыхаа гарнаас сатгаж түүнийг аврахыг хүсдэг. Кисэн хэдий ч ингэж ч нэмэргүй шүү дээ. Исан аль хэдийн халдвар авсан. Исан гарнаас нь бултраад доош унана. Сурахчит коридорт галын уртсагч байгаа ганц аж өрөөндөө оруулаад цонхоор доош олсоор бууж илүү аюулгүй өөр өрөө байгайсхийг шалгахаар боллоо Учир нь тэдний одоо байрлаж байгаа өрөө илүү аюултай. Тун хөдөлгүй хаалга эвдэрч онгохор байв. Эхлээд гэн суу доошоо будах. Тэр үед тэрээр өөр өрөөнд багши хаа байгааг олж харна. Үүний дараа бүгд ээлжилж холсоор нэг нэгээрээ бууж илүү аюулгүй багши хаа байгаа өрөө рүү орцгоодаг. Хамгийн сүүлийн сураг Чонсон буух дотв байх үед хаалга эвдэрч зомбинууд ангид нэвтэрч Чонсон руу бүгд таарна. Ингээд л хоёрдугаар инг дуусна. 3 дугаар энг ноён Ли цагдаагийн газрын ажилтн Ж-ийгт байцаалт өгч байгаагаар ихэлдэг. Энэ үед өөр мөрдөгч байцаалтын дунд орж ирээд сургуулиас гадар вируст тархаж байгааг мэдэгддэг. Өөнийг сонсн ноён Ли бид бүгд мөхсөн гэж аманда буутнадаг. За тэгэхээр өмнө нь эмчийн өрөөнд гисэн өвдөд байна гэд орж иржээс охныг санд жан. Тэгвэл тэр охин яг үнэн дээ жирэмсэн байсан бөгөөд усна гараа төрөх гэтэл өвдөлт өгөөд явад байсан юм байна л да. Тэгээд охин ойр байгаа паркийн угаалгын өрөөнд ороод төрөөд өөрөө их барьж авдаг. Азар гэх юм уу ямар таач тэр сургууль дээр аимшигтай зүйл болохоос өмнө гарч амцсан байх шүү. Хамгийн амирн тэрэр дüngüj төрсөн нэраага тэнд нь орхиод гарч явдаг. За тэгэхэр өнөөхөд мань явсараан байгаа зомби нар хаалга эвдлээс өмнө багш дээрээ ирж амьцгадаг. Гэхдээ хамгийн сүлд үлдсэн чонсон орж ирч амьдтгүй. Ягд гэхэр чонсон хамгийн сүлд олсоор буух гэж зогсож байх үед ангийн хаалга эвдэрч зомби нар түүнрүү дарсныг санаж байгаа байх. Азар химоашгу мен тэр хоёр хоёул амьд байдаг бөгөөд болгомждог гихэн олсоор бууж аюул гөрөөнд орчиж гөрүүп маа нэгтсгээдэг. Заа за тэр яхуу. Группын өөр амсгал нэг л эгүүтэд ирлээ шүү. Өнөөх гёнсун 82 маргалтаж эхэлнэ. Эхэндээ би бидээ үг хайж байсан бол сүулдэ бүр тэр хоёрын маргаан ширвсэж эхэлдэг. Гэхдээ та хиддэл гэж хэлэхэд özөгчт маа хөдлгүй энэ охиныг үзэн ядаж эхэлж байх та Эн үеэр гэнэт нэг зомби осан твжлээс тий аюулгүй өрөө рүү нэвтрэх гэж цонхоор ус дэж ирдэг. Групп цочирдож, залууч зомбиг түлхэж газар тунхаа. Тэр үеэс 80 гүн суг зомби саяха зулч гсэн юм шүү. Юу урсан сорвээ? Ягаад хамраас чин цуус гараад байгаа юм гิจ сэжиглэж мархалтаж эхэлнэ. Харин Генсу постд тайлбарлаж би оخت халдвар аваггүй энэ зүгээр сая санамсргүй хамарлуу зохиулчихлаа гэж хэлдэг. За энэ маргааны үер өнөөх төрсөн охин маань хөөхтө угаалгын өрөнд хайчгаад зам дагуулхаж яавдаг. Гэтэл замд нь халдвар төрсөн хүмүүс тааралдах бөгөөд зах замраагүй бие би рүүгээ дайрч хазаж байгаа харагдана. Охин зомби нараас зүгтдэг. Хүмүүс юунаас ууж би энэ сонин болов байга гайхсан. Түргний имж болон гал командынхан зустнууч болсон залга хөлчөөд шинжилгээ авах гэж зөксөж байдаг. Харамсалтай яг энэ үйт хамт песник залуу мөн хазуулна хазуулсан залуу төд хөтөлгүй ажиллахын шинж тэмдэг үзүүлж эхэлтэг учраа түүнийг бас хүлж авч гэрхдэг За тэр аюулгүй өрөөнд байгаа бүлэг 80 гёнсуу хоёр маргалцаар байдаг. 80 төнийг зомби болох гэд халдур авсан байх магадлал тун их би харсэн гэж гүтгэн. Үүнийг сонсон гёнсуу бустаасаа өөрийгөө тусгаарлаж хажуугийн жижиг бичлэгийн өрөөнд орч дотроос төгчдөг. Хэрвээ энэ өрөөнд тэр нэг цаг байга зомбины халдрын шинж тэмдэг үзүүлэхгүй зүгээр байх юм бол буцаж өрөөнөөс гарч ирэхээр болно. Шинж тэмдэг илрэх аль хэдийн болчихсон байхад гёнсуугээс ямарч шинж тэмдэг илэрдэггүй хоцзан чонсан хөвчлөлтөй царай чимээ гаргаж найзыгаа татруулах гэж хижээд. Тэгэд ямар ч шинж тэмдэг илрээгүй учраас тэд гёнсуг өрөөнд оруулж ирхийг 81 түнээс уулчлах гоохыг хүсдэг. Тэгээд эцэст нь 80 түнэс уурлах гоохоор болж өрөнд нь ордук. 80-нд яг үнэн дээр өөр сонголт байгаагүй учраас л өрөнд орж ирч дуртай тургуу түнэс ууршлал хүсэж байгаа мэт жижиглдэг. Тинхээд Гёнсуугийн гарын дэргэс сорвины алчуураараа харчи цэвэрлээд давхар түниг доо зинданыг их мэтэр тэмээ гөхөн бусдсан сөдөлгүй өдөрөмжлөөд өрөндөөс гардаг. Гёнсууийг дөрөмжлөй хүлээж авч тисэлгүй түнэрүүд харьж хойноос нь гарч ирэхэд буустан түниг тайшруулах гэж оролддог. Гэвч тэ붓 нь яг үнэндээ түүнийг өөшлөхгүй хатал гараад ирнэ гэж ботсон. Гэтэл яг үнэндээ тэдний санснаар болсонгүй. Хаас мэдэ, нүд нүд зомби хаас агуу тархсан халтруу хавагийн хүмүүс хотёо өрчих явах нүүлгэн шилжүүлэг тухай мэдээ энд тэндэгүц цацадж эхлэн Чонсоны ээж бас мэдээгээр гатур юу болоод байгааг сонсож амьддаг 80 үргэлжлүүлэн гёнсоог буруутгсан хивээртэл байлаа Ашгу минь төүний хүслээр гёнсоогийн хамраас цус гарч нүдэн улааж зомби болох шинж тэмдгүүд илэрч эхлэв Энэ үед гёнсоо паниктд орж тонн одлгой тэр бусд руугаа дайрч эхлэв Чансан энэ үед түүний анхаарлыг өөртөө татаж цонхоор түүнэр үсрэх үед уянанаас зүгдэд зомби болсон найзыгаа өрөнөөс амжилттай гаргаж буустыг аавруул Яг энэ үеэр өнөх хөөгт өрхөж явсан охин гудамжинд болж байгаа шөвгэнд хөөгтэй ганцаар гин үлдээч чадлгүй мууцаж угаалгын өрөөнөөс очно аваад гудамжаар зомби нараас авайл гэж бултаж зүгтэж аюулгүй газар хайж явв. Эцэд нэг юм хоосон ресторан олоод охноо суудалд ирхивдүүлээд өөригөөө хөөгтөөс хол хүлж ярихв. Учир нь охин бас хазулсан байла. Гарцныг чүнжүүгийн ав усын их хурлын гишүүн болон түүний туслахуд те нэг өрөнд төвжигдсэн байв. Тэд зомби болж хувирсан хоёр хүлж өрхөд тэднээ танд аврагч онгоц ирэх Хүртэл хөлийг хэрэгтэй гэтэл гитэл гişүн хэрэг намаг чамтай хомт байна гэж аврагч багийнх нь хэлхийм бол яаралтай онгоц нааш нь явуулна гэж онжоогийн авт хэлв. Яг л миний амьд байгаа байл та бүхнээс илүү үнтэй гэж байгаа нэг. Ин үээр онжоогийн аав охиндоо мөн санаа зовч сургууль дэрүүлсэн хөхтөд хэр байгаа талаар очносоо асуухаар залхасан авч дууралхын хинч авсангүй аргагүй л дээ. Сургууль дэр хөхтөдүүдийг утас гараа сатараад байна гэд хичээл эхлэхээс өмнө багш нар нь хураагад авчдаг юм байл дэ хийнч ийм юм болно гэж санах байдэ. Заа техэр сур хүчд өнөх хөрөндө паниканд орсон байдлаа байж байтал ангийн дараг 80-д хандаж чамаг яг юу бидний араар хийснэг чинь харсан шүү. Чи гонсоогийн гарын дээрх шарахыг аль чуураар цэвэрлгээс өмнө тэнд байсан зомбиний цустай модуудыг аль чуураар цэвэрлж зусын шингээгээд тэгээд яг тэр цустай хэсгээрээ Кёонсугийн гарын дээрх сорвиг арчсан. Яг тэр үеэс гэнсуу халдвар овоч төөдөлдөлгүй зомби болгох анхны шинж тэмдгүүд илэрч ихэлсэн. Цаг нь чаг таарч байгаа гэж хэлэхэд 80 ихлээ төвний хэсгийг өгсгэж байсан хэдий ч бусдынхаа арайчдаг их хаרץ бас өөрийн гёнсуугийн өхөлд буруутахч байгааг ойлгоод уурлаад тэмээ төвний өхөлд би буруутаа гэж хэлээд аюул гөрөг орхин гардаг. Гэтэл багшны сургачтай та хандаж таах хид эвтэ байх хэрэгтэй. Нэгнийхээ ингэж болохгүй. Бас амь гарах хэрэгтэй гэж хэлээд наяны хоноос аврахаар гарна. Гордгоор анги маань энэ хүрээд өндөрлөж байна. Хэрэг танд энэ хүү контент таалагдсан бол subscribe арч биднийг дэмжирээ. Дараагийн дугаараар хүртэл төр баяр та.